өнөөдөр энэ цар тахлын тухай цагийн одоо төр хуулийг хэлцэж байгааг бол дэмжиж байгаа маа. Тэгээ энэ хуулийн төсөлд орсон заалтууд бол нэг ерөнхий шинжтэй байна. Хууль санаачлагчдаас асуухад энэ хуулийн жишээ бол 7-1 засгийн газарт бүрэн эрхийг олгож байгаа гэд ингээд байна. Эдийн засгийн талаар авах харах хэмжээ 6-1 дээр гээд энэ дээр одоо зайлшгүй шийдэх энэ асуудлыг тодорхой заахгүй бол одоо дэлхийн ихэнх орнууд бол энэ COVID-19 өвчнөөс илүү одоо өвчний хажуугаар эдийн засаг их онцгой анхаарч байна. Эдийн засгийг онцгой анхаарахгүй бол ялангуяа одоо энэ тал дээр одоо онцгой байд шуурхан арга хэмжээ авахгүй бол ер нь бол манай одоо эдийн засаг бас тийм амар биш байх шүү. Тухайлбал одоо би жишээ ярья. Энэ манай экспорт эрс багасныг бүгдээр мэдж байгаа. Энийг дагаад валютын орлого багасж байгаа. Энэ хилийн бомтор гарж байгаа нүүрсээ сайжруулах хэрэгтэй. Энэ дээр одоо энэ онцгой байдал ингээд яагаад гацаагаад зориудаар одоо ийм очор дугаар үүсгээд байгаа юм бэ? Ялангуяа одоо энэ хаврын үйлрэл эхэлсэн импортоор орж ирж байгаа ачаа бараа хурдан түргэн татаж явах төр онцгой байдал зөв зохион байгуулалт арга хэмжээ авмаар байна. Хавар болдог бүтээн байгуулалтын ажил эхэлчихсэн. Барилгын материал одоо хүнсний бүтээгдэхүүн гээд гэтлийн дунд шатандаа ажил явахгүй байна. Хэн дуртай болгон дарга нь очиж өөр өөрийнхөө шийдвэр гаргаж байна. Ийм учраас л энийг нэг хууль дээр тодорхой заагаач. Тэгэхгүй дээрээ нэг шийдвэр гаргадаг дунд шатандаа очиод энийг одоо зориуд гацаагаад бизнес болгодог ийм юм байна. Жишээлбэл одоо замын үр дээр энэ 6-700 машин очирлуулчаад тэгээ одоо энийг бизнес болгож байгаа юм дуулдаж шít. 100 мянгаыг өгвөл одоо татаж оруулдаг ч гэнүү. Ийм байдал байгаа учраас ийм одоо үед энэ хуулиар ямар арга хэмжээ авах юм? Ямар одоо санкцтай байх юм? Энийг нэгдүгээрс одоо зааж тодорхой зааж өгмөр үү? Хоёрдугаар асуудал бол энэ юун дээр байна л да хуулийн дээр чинь 5-1-4 дээр цар тахлын үед одоо нэг голомтонд ажиллаж байгаа албан агчтай одоо юу моргжийн одоо хөнгөлтэй зээлмэл гээд ингээд ийм одоо юу гэдгийг нэлээ холын нөө шилний цаанаас маруужин долоолгоно гэдэг шиг ийм заалт их хол сонсогдож байна. Энийн оронд одоо яг өнөө маргааштай амьдралд нь хэрэг болохоор 24 цагаар одоо хил дээр ажиллаж байгаа улсуудаа илүү цагийн мөнгөний олгох, урамшуулал олгох төр энэ хуулиндаа зааж ялангуяа одоо тэр цохох төрийн байгууллагууд нь эрхийг олгомоор байна. Тэгэхгүй өнөөдөр зүгээр л цалингаараа ажиллаж амьдраад тэр одоо илүү цаг урамшуулал нь олгогдох тийм хууль эрх зүй орчин байхгүй гэс болоод энэ улсуудын чинь амьдрал болохоо байлээ шүү дээ. Тэр юу моргжийн зээл өнөө маргаашаараа амьдарч байгаа гэдгийг ойлголоо та нар. Гурав дугаарт бол нэг ийм асуудал байгаа юм. Энэ одоо хуулийн дээр маш тодорхой заамаар байгаа юм. Энэ иргэд аж ахуй нэгж ялангуяа төрийн бус одоо зарим нэг байгууллагууд одоо хам одоо энэ цар тахлыг далимдуулаад янз бүрийн одоо худал мэдээлэл цацах хуурамч одоо хаягнаас юу цацах андрийг бол эзнийг нь олж ин хариуцлага тооцох төр одоо нэлээ анхаармаар байгаа. Нэмэлт 1 минут дэлгэц сайхан гишүүнд. Тухайлбал одоо энэ худал мэдээлэл тарааж байгаа дээр одоо эрүүгийн хариуцлага хүлээлгдэг ийм заалт оруулах хэрэгтэй. Бөөр тодорхой. Хоёрдугаарт бол энэ өвчтөе сิจгтэйгээ мэдсээр байж одоо төрийн зохион байгуулалт өөрөө мэдэгдээгүй зориудаар одоо тараасан эсвэл явсан газараа нуусан ийм өвчтөе иргэнд одоо ямар хариуцлага хүлээх юм? Энэ бол одоо цэвэр зүгээр л одоо улс орныхоо эсрэг хийж байгаа л одоо гэмт хэрэг шүү дээ. Тэгээ ийм асуудлууд эрүүгийн ямар хариуцлага оноох юм гэдэг ийм асуудлууд дээр одоо энэ санкцийг нь одоо тодорхой зааж өгмөр байна. Ийм гурван асуултанд хариулт авъя. Ялангуяа тэр онцгой байдал энэ эдийн засаг дээр онцгой анхаарахгүй байна. Зөвхөн
өвчнөө анхаарчаад эдийн засаг хаяад байна шүү гэдгийг дахиж хэлье. Энэ хэлийн боомтууд дээр онцгой анхаарал тавьж битий хүндрэл чирэгдэл учруулаад ингээд шат шатандаа одоо ингээд чатан бий хөөргч асуулт нарвална. Ажлын хэсэг. А энэ дэлхийн нийтийн хамтын цар тахал ингээд дэгдлээ. Энтэй тэмцэхэд үндсэндээ Монгол улсын хууль тогтоомжийн хүрээнд эрхцүүлэн зохицуулт хангалтгүй байгаа нь сая өнгөрсөн 3 сарын хугацаанд тодорхой болсон. Таны дурдсан хил бомбон дээр үүсэж байгаа асуудал төр энэ эрхцүүлэн зохицуулттай холбоотой. Ажлын хэсэг хилийн бомбт орон нутгад ажилласан. Яг энэ вирустэй тэмцэх гол одоо тэргүүн фронт ажиллаж байгаа. Тангараг өргөсөн эмч төрийн цэргийн байгуулалтын бүрэлдэхүүнд ордог албан хаагчид, цагдаагийн байгууллагын албан хаагчид яг энэ ажилд яг тэргүүн игнэнд яг тулж байгаа. Иймд бол эдгээр ажилчдынхаа нэгдүгээрт аюулгүй байдлыг хангах, хоёрдугаарт нийгмийн баталгааг нь бий болгох, илүү цагийн ажиллаас ахуулаад ар гэр олон одоо тэр нийгмийн асуудал орхигдож байгаа. Энийг бас энэ хуулинд зохицуулахаар оруулж ирсэн. Мэдээллийн аюулгүй байдлаас холбоотойгоор хоёр том заалт орсон. Эн дээр бол хэн хариуцах юм бэ яг энэ асуудлыг эзэн бийтэй болгож байгаа. Энэ хуурамч мэдээлэлтэй холбоотойгоор цагдаагийн төв байгуулах харилцаа холбоо зохицуулахоор хамтарч энийг хэрхэн жоромлох уу, энийг хэрхэн шийдвэрлэх үү гэдэг асуудлыг хариуцаж хяналт тавьж ажиллана. За үүрэн телефоны, үүрэн холбооны болон интернетийн үйлчилгээ эрхэлдэг энэ эрх бүхий байгууллагууд өөрсдөө юм. Энэ төсөл гаргасан захим хуудас болон мэдээллийг өөрийнхөө сүлжээнд хаа хязгаарлах юм бас үүрэг хүлээж байгаа. Үнэхээр дэлхийн эрдэнэст их сонь сонь зүйл болж байна. Өвчнөө санаатаагаар тарааж байгаа асуудал олон гарсан. Халдвар авснаа мэдснээс хойш санаатаагаар олон нийтийн үйл шинэ газар явж хоол хүнсийг бохирдуулах, левтний төвчөө бохирдуулах, албаар таар ханад одоо шингэлсэн одоо өөрийнхөө шүлсээ ингэж цацаж явхаас ахуулаад юм сонь сонь шийдэл олон орнд гарч байна. Нөгөө талаар өнөөдрийн мөрдөж байгаа энэ зөрчлийн болон эрүүгийн зарим хуулиар энэ асуудлыг зохицуулах болцоогүй байна. Иймд бол эргүүн болон төршлийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулж хариуцлагыг чангатахаар оруулж ирж байгаа. Санаатаагаар цогтж байна, нууж байна, оргож байна. Гол зорилго нь хуулийн гол зорилго бол яг энтэй тэмцэл явуулж байгаа төрийн тусгаачиг үүрхий байгууллагуудын ажиллах орчин, эрхцэн орчингийн тодорхойлох. Нийгмийн хамгаалалтыг хамгаалах, улсын их хурлаас ахуулаад улсын онцгой комисс үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газар, төрийн бусад байгууллага, орон нутаг энэ мэрэгжлийн байгууллагуудын ажил үүргийн тодорхой болгож байгаа. Мөн иргэн аж ахуйн нэгжийн хариуцлага, хүлээх үүрэг хариуцлагын тодорхой болгож байгаа. Одоо бүхэн тодорхой болно. Ийм асуудал гарсан нөхцөлд ингэнэ гэж. Хариуцах эзэнтэй, хариуцах улс төрийн албан тушаалтай, хариуцах төрийн албан хаагчтай энэ тодорхойгүй байдлыг тодорхой болгох нь хэрэгтэй гэж. За эдийн засгийн багц асуудлыг бол энд төдийлөн тусгаагүй. Энд юу орсон гэвэл санхүүгийн одоо төсвийн зохицуулалтын хэрхийг засгийн газарт өгч байна. Мөнгөний бодлого болон энэ төсвөтэй холбоотой асуудлыг шийдэх үндсэн эрх нь их хурлтаа хадгалагдж байгаа. За Монгол банкыг бас бид энд үүргэжүүлсэн байгаа. Мөнгөний бодлого зохицуулалтын хэрх нь үүргэжүүлсэн. За улсын их хурл засгийн гадраас энэ эдийн засгийн багц асуудлуудыг ээл дараа тавьж байгаа дэлгэр сайхан гишүүн та сайн мэдээж байгаа. А энэ хуулийн гол сүнс нь яг тэргүүн игнэнд ажиллаж байгаа төрийн тусгай албадын ажиллах орчин, эрхцүү орчин, үүрэг хариуцлага, зохион байгуулалт, хамтын ажиллагааг тодорхой болгох. Хэн хариуцлага хүлээх, хэн шийдвэр гаргах юм гэдэг нь тодруулж өгч байгаа зүйл шүү. Тодруулж байгаа бол ийм одоо хууль байгаа. Нямбатар гэсэн хууль санаачлагч нэмж хариулна. За, дэлгэр сайхан гишүүний асуултанд би дарааллаад хариулъя. За, нэгдүгээр эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт орж байгаа. Эрүүгийн хуулийн 15-6-д энэ халдварт өвчнийг зориуд бусдад санаатаагаар халдаасан тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээхээр хуульчилж өгсөн. За мөн гамшиг аюулт үзэгдэл халдварт өвчин, осол аюул, нийгэмд үүссэн бусад эрсдлийн үед үнийн хөөрөгдөл, бараа бүтээгдэхүүний зохиомжтой хомсдлыг бий болгосон тохиолдолд мөн эрүүгийн хариуцлага хүлээхээр хуульчилсан байгаа. За зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар гамшиг аюулт үзэгдэл халдварт өвчин, осол нийгэмд аюултай аюул нийгэмд үүссэн бусад эрсдлийн үед олон нийтийг төөргдүүлсэн худал мэдээлэл түгээсэн бол 501 жир торгохоор бас зөрчлийн тухай хуульд
им шин төрлийн зөрчлийг оруулж ирсэн байгаа. За, сая дэлгэр сайхан гишүүн моргэж гэдэг зүйлээр их алс холын зүйлийг чихэр толоолгож байгаа юм шиг им зүйл энэ хуульд орж иржээ гэж байна. Үгүй ээ, энэ бол тийм зүйл ерөөсөө бид хууль санаачлагчийн үед анханасаа төсөөлж оруулж ирээгүй. Өнөөдөр бас энэ маань нэг талаасаа цар тахлын аюулаас урьдчилан сэргийлэх, нөгөө талаасаа эдийн засгийн идэвхжлийг сэргээх гэдэг ийм хоёр агуулгаар энэ хуулийн төсөл бичигдсэн. Тэр утгаараа өнөөдөр худалдан борлуулагдаагүй байгаа орон сууцуудыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, тэр дундаа төрийн тусгай албан хаагчид, эрүүл мэндийн салбар, онцгой байдлын салбарын ажилтаа албан хаагчдын нийгмийн баталгааг хангах хөтөлбөрийг энэ хууль тогтоомжийн хэрэгжилтээр хангуулахар бас энэ хууль тусгаалan зааж өгсөн. Өөрөөр хэлбэл шинээр байшин барихыг хүлээгээд дараа нь тусгай албан хаагчдыг моргижид хамруулах тухай ойлголт энд огтос биш гэдгийг нэгдүгээр ойлгох хэрэгтэй. Хоёрдугаарт та бас асуултанд нэг зүйлийг хэллээ. Энэ албан хаагчдын цалин үлсийн нэмэгдлийг одоо шууд энэ хуулиараа тусгаалan дурдаад өгвөл илүү бодитой дэмжлэг юм шүү гэсэн зүйл дурдж байна. Энэ дээр засгийн газрын тогтоолоор цалин үлсний нэмэгдлийг онцгой байдлын салбарт ажиллаж байгаа энэ ажилтан албан хаагчдад нэмэгдүүлэх асуудлыг бас давхар зохицуулт хийгдэж байгаа. За, транзит тээвэртэй холбоотой асуудал энэ хуулийн төслийн 8.1.3 дугаар зүйл дээр байгаа. За, бомбын түр журмын асуудал бас сая хөндөж ярих шиг боллоо. Энэ бол хил хамгаалах газар энэ транзит тээврийг нэвтрүүлэхтэй холбоотой болон бараа тээврийн хэрэгслийг нэвтрүүлэхтэй холбоотой журмыг бас хил хамгаалах газрын даргын баталсан одоо заавраар энэ бомбын нэвтрүүлэн өнгөрөх журмыг бас шин журам тогтоогоор бас энэ хуулийн төсөл тусгагдсан байгаа. За, одоо Бацхгүй Сарынчимэг гүшүүн үндсэн хуулийн тахим асуулсан аа. За, баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид бас энэ коронавирус энэ цар тахлын үед